баярлалаа. Үндэсний мэдээ хөтөлбөрийн ээлж дугаар эхэлж байна. Эхний мэдээ хүргэе. Одоогоос 25 жилийн өмнө энэ өдөр Монгол улс анхны ардчилсан чөлөөт сонгуулийг зохион байгуулж байсан. Тэгвэл Монгол улсын эрхлэгч энэ оны 3 тод захирамжаар уг түүхэн үйл явдлыг энэ сарын 29-30-ны өдрүүдэд орон даяар тэмдэглэн өнгөрүүлэхээр шийдвэрлсэн. Энэ дагуу өнөөдөр Монгол дахуудаа ардчилсан сонгуул болсны 25 жилийн өдөр тохиолдуулан олон улсын хүндэтгэлийн хурал боллоо. Ардчилсан хувьсгалын үр дүнд 1990 оны 7 сарын 29-ний өдөр болсон ардын хурлын депутатуудыг сонгох 12, орон нутгийн хурлын депутатуудыг сонгох 16 дахь удаагийн сонгуул нь Монголын түүхэнд анхудаа олон нам оролцож байсан. За мөн улс төрийн 6 намаас гадна олон нийтийн байгууллага, хувь хүн хамт олноос нэр дэвшин өрсөлдөж Монголын түүхэнд хамгийн олон нэр дэвшигчтэй чөлөөт сонгуул болсон юм. Өнөөдөр Монголд анхудаа ардчилсан сонгуул болсны 25 жилийн тохож байна. За энэ хүрээнд олон улсын хүндэтгэлийн хурал боллоо. Энэ хуралд Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын хурлын дарга, Монгол улсын ерөнхий сайд, гадаад дотоодын хүндтэй олон зочид оролцсон юм а. 25 жилийн өмнө Монгол улс нэг намын тогтолцоонд татгалзаж олон намын одоо төлөөлөл олцсон анхны чөлөөт сонгуул болсон өдөр байгаа. Тэгээ цаг хугацаа хурдан өнгөрч байна. Өнөөдөр хүртэл монголчууд бид нэр бас чөлөөт сонгуулийнхаа очир эсрэг сайн ойлгоогүй эсвэл 25 жил болчих. А ерөнхийдөө энэ 25 жилийн хугацаанд хуучин социалист хэлмэг өдөрч ирсэн нам дээлэнхтэй засгийн эрх сууж байгаа. За би Монгол улсад энэ хүний эрх хэрэгчлөөг хүндэтгэж анх нийт эрх шин төлөө гэж одоо өөрөө бас хувийн амьдралыг ардаа тавьж тийм ээ энэ нийгмийн төлөө зүтгэж авсан хүмүүс юм бол олон мянган хүмүүсийн нэг нь байгаа. А тийм энэ хүнийхээ хувьд би өнөөдөр энэ 25 жилийн сонгуулийн үр дүнд жоохон сэтгэл дундуур явдаг. Яагаад гэхээр энэ ардчилсан нийгмийн үн цэнийг 3 сая хүн ойлгоход амархан санагддаг надад бол. Тэгэхэд үцхэд бид нэр энэ сонгуулийн их шударга бас нээлттэй, ойлгомжтой хүн болгонд одоо сэтгэл нь ямар нэгэн байдлаар ханамжтай байхаар энэ сонгуулийг бид нэр явуулж чадаагүй байгаа. Тийм ч учраас 2008 оны 7 сарын 1-нд аюулт юм болсон тийм ээ. Үнэхээр цаг хугацаа бол хурд юм. Өнөөдөр 2015 оны 7 сарын 29-ний өдөр. Яг өнөөдрөөс 25 жилийн өмнө Монгол анхудаага олон намын төлөө өгөхий чөлөөт ардсан сонгуул болжээ. Энэ өдөр бол үндсэндээ Монгол улсын өнөөдрийн өнгөрсөн 25 жилийн хувьд яг шийдсэн өдөр. Бид нар урд нь бол нэг намын одоо тогтолцоотой социалист хэлжсэн юм улсыг байгуулж ирсэн бол тэрнээс хойш бол олон намын тогтолцоотой бүхий чөлөөт ардсан зах зээлийн тогтолцоотой улс орнд руу орох тэр эрх зүйн болон хууль зүйн суурийг тавьсан үйл явдал бол энэ 7 сарын 29-ний сонгуулийн өдөр юм. Энэ сонгуул бол өрсөлдөвчгүй буюу сонголтгүй сонгуул үжээ. Өөрөөр хэл сонголтгүй сонгуул учраас тэрвэл бүрэн утгаар хэлж чадсан. Ядаг хүн тэгвэл одоо жинхэнэ сонголттой сонгуул байсан учраас энэ нь жинхэнэ утгаараа ард түмэн төрөө барих эрх мэдлээ хэрэгжүүлж эхэлсэн. Энэ Монгол төрийг хэн авч явах вэ? Монгол төрмөнд ямар байгаасаа, Монгол улс ямар байгаасаа гэдэг асуултыг шийддэг тогтолцоонд орсон анхны одоо сонгуул байна энэ өдөр байсан гэж хэлж байна. Үнэхээр түүхэн том үйл явдал да. Монголын одоо ард түмний хөөгтөнд улаан улмрын үлдээс ийм үйл явдал 25 жилийн дараа бодох юм бол бидний бодоход анхны бодсон мөрөөдсөн зүйлх талаар өнгөрөх нь олон байгаад би аминдаа сэтгэл жоохон дундуур явдаг. Бид ухаан дөрөв хэсгэн арчлалтаа баймааргүй байна. Тэ мэ? Арчлын хэлбэрийг дуурамааргүй байна. Гол нь агуулга талдаа юу болж байгааг сайн харах хэрэгтэй гэж ингэж бодож байна. 25 жилийн өмнө одоо сонгуулийн үед бид нь их өөр мөрөөдөлтэй байсан. Одоо бол ухаан сонгуул өөрөө хөнгө мөнгөөр явдаг бас ийм цаг үед бидний үннийг олох жоохон зовлонтой. Хоёрдугаарт өнөөдөр Монголын нийгэм бол улс төрийн үндсэн хуулийн дагуу явж чадахгүй байгаад би харамсаж байгаа юм. Анхны одоо ардын хурлын бүрэлдэхүүний том гавьяаны нэг бол Монгол улсын үндсэн хуулийг баталж чадсан юм бол өөрөө байгаа юм. Тэгэхээр үндсэн хуулийг мөрдөхгүй гэдэг нь ерөөсөө л одоо нийгэм дампуурх нэг сондон ингэж бодож яваа. Арчсан сүнгүүл яг жинхнээсээ би тэр үед Монголд байсан 90-аад жинхнээсээ жинхэнэ одоо арчсан сүнгүүл болж ирснийг бол одоо ихэнч хин бүхэн одоо зөвшөөрнө. Тэгээд тухайн үед Монголын түүхэнд бараг анхудаа тийм юм болсон гэж хэлж болно да. Ямар ч хэсэг 25 жилийн өмнө одоо монголчууд нэлийг их том алхам хийсэн, амжилтанд хүрсэн. Харин Монголын монголчуудын сэтгэлгээнээс хамаарх юм уу одоо энэ Шамбалын дайн ямар ч хэсэг улс төрийн баялаанууд одоо арай дусахгүй байна. Одоо 8 сарын ихэр бас том том үйл явдлууд болох юм шиг байна. Тэгээд аль болохоор эвтэйхэн одоо хоорондоо эвтэй байгаасаа гэж хүсэж байна.
Анхны энэ сонгуулиас хойш Монгол Улсын ерөнхийлөгчийн 6 удаагийн Монгол Улсын их хурлын 6 удаагийн сонгуул болж сонгуулийн зохион байгуулалт тогтолцоо сонгуулиас сонгуульд боловсронгуй болсоор ирсэн билээ. Нэгэн Монгол Улсын анхны ардчилсан сонгууль одоогоос 25 жилийн өмнө болсон түүхэн үйл явдлыг тохиолдуулан маргааш Чингисийн талбайд алдрын